Монгол Улсын 2024 оны төсвийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар нэг дөрвөн асуулт байна. Засгийн газраас өргөн мэдүүлсэн 2024 оны төсвийн тодтолд Монгол Улсын гадаадын зээл тусламжийг 2.2 их наяд төгрөгийн өрөнгө зарцуулахаар тусгасан байна. Тэгэхээр энэ тусламжтай холбоотойгоор асуухад гадаадын зээл тусламжийн хөрөнгийн хідэн хувь нь нийгмийн салбарт хэдэн хувийн бүтээн байгуулалтын салбарт зарцуулагдахаар байгаа вэ? За, хоёрдугаарт хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан тусгай тоноглол бүхий спорт зохицуулбар барих гадаадын тусламжаар хэрэгжүүлэх гээд тэгээ тэрэн дээр 10 сая төгрөг тавьсан байлээ. Тэгэхээр энэ жаахан мөнгөөр ямар зохицуулбар барих чагаан болов? Эсвэл яах чагаа талаар ерөөсө тодорхой мэдээлэл байхгүй болохоор энийг бас тодруулахыг хүсэж байна. За, гуравдугаарт нь эмзэг бүлгийн иргэдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүч дэмжийг сайжруулах 5 төсөл арга хэмжээнд нийт 30.3 тэрбум төгрөг төсөөлсөн байна лээ. Энэ арга хэмжээнд эмзэг бүлгийн нийт хичнээн хүнийг хамруулахаар төлөвлөж тооцоолол хийсэн бэ. Энэ талаар одоо тодруулах авах гэсэн юм аа. За, баярлалаа. За, хариулах хүн байна уу? Засгийн газрын ажлын хэсгийнхаа бүрэлдэхүүнийг бүрдүүлээрэй.